feedback that the tabs in the way. All right, everybody. So we'll go. This is a tool that was developed by a hot volunteer. Who's volunteer? Pierre Giraud. His name? Pierre Giraud is a French guy. How do you say it? Pierre Giraud. Giraud. All right, Pierre Giraud. He's a hot member, created the tasking manager in order to help us collaborate on missions like this. За тэгэхээр tasking manager гэдэг энэ програмыг танилцуулъя. Энэ маань болохоор нэг сайн дурын ажилтан Франц хүн юм байна. Pierre Giraud гэдэг хүн санаачилж хийсэн. So the website is just tasks.hotosm.org. За вебсайт нь бол ийм вебсайт байна. tasks.hotosm.org гэдэг ийм вебсайт байгаа. So the first thing you just need to make sure you have a OpenStreetMap account already and click the login using your OpenStreetMap account. За OpenStreetMap дээр аккаунттай байх ийм ястай. Тэгээд login with the OpenStreetMap гэдэг линк дээр дараад өөрийнхөө OpenStreetMap-ийн ID-гаар орно. Аккаунт орно. Put in your username and password. Username password-ыг хийгээд it'll ask you to authorize access to your account. This just means it's got to read your profile and some of your settings in order to link you to the tasking manager. Таны аккаунт руу одоо орохыг зөвшөөрч гинэ үү гэж асууна. So click save changes. Менежер дээр одоо та аккаунтаа ашиглаж орж таны профайл руу нэвтрэх боломжийг зөвшөөрнө л гэсэн үг байгаа. Save changes гэд tasking manager руу орж байна. And by default, you'll end up on the featured jobs. За яг default-оор таныг бол tasking manager-ийн шууд featured jobs гэсэн ийм хэсэг рүү оруулчихж байгаа. And of course, the Humanitarian OpenStreetMap team is very active in disaster areas. So typically, these featured jobs are relevant to a particular disaster, like this earthquake in Pakistan last month. За тэгээ featured job гэдэг нь бол нөө Хүмүүнлэгийн одоо шин чанартай үйл ажиллагаа хийж байгаа багийн хувьд янз бүрийн байгалийн гамшиг учирсан чих юм бол өнгөрсөн сард Пакистанд осон газар хөдлөлт гих мэтлэнгийн тийм байгалийн гамшиг болсон улс оронд илүү ийм зураглал хийх газрын зураглал дээр тэмдэглэгээ хийх ажлыг хийдэг учраас шууд энэ featured job гэдэг хэсэг рүү очиж байгаа. Featured job гэдэг маань одоо тийм хүмүүнлэгийн шин чанартай үйл ажиллагаа шаардсан газар нутгийн зураглал хийхийг шаардсан газрыг нутаг орны зураглалыг хийх ажлууд таскуудыг жагсаасан ийм хэсэг байдаг. But we did start a job for Ulaanbaatar, so just go ahead and click on the All Jobs tab here. Гэхдээ бид нар Улаанбаатар хотод хийх ажлын даалгавар үүсгэсэн учраас All Jobs гэдэг хэсэг рүү оръё. And here you can find the Ulaanbaatar job. Улаанбаатар хотод хийх ажилбарыг эндээс бид нар харж болно. Let me go back real quick. So just click on the title here, and that'll open up the actual job and give you more details about it. За тэгээд тэр Улаанбаатар хот гэсэн тэр ажилбар дээр дараад орохоор илүү дэлгэрэнгүй мэдээлэл байгаа. Ямар ажилбар хийгдэх гэдэг талаар. So you have a description of the job. За ажлын тодорхойлт байна. The workflow. So this is kind of what we're expecting you guys to do as you take tasks. За энэ ажилбарыг авснаар та яг юу хийх юм бэ гэдэг талаар энэ дээр мэдээлэл байгаа. So just kind of generally this one's we're trying to do the roads, waterways, buildings, girders, fences, and pretty much anything that you can either determine from the satellite image or that you know just from your local knowledge. За та өөрөө одоо энэ бүсийг бас сайн мэддэг хүний хувьд зам гудамж, байшин байрлал, за тэгэл гэр хашаа өөр бусад ямар мэдээллүүд байна? Тэрийг энэ үсэнд зураглаж тэмдэглэж оруулах юм ажил байгаа. And if you guys remember from the JOSM training, when you upload your changes, we want you to put in some sort of comment. So for these tasks, you can just copy and paste this line here. За JOSM дээр ажиллаж исэн та нар мэдчихээ бид нар мэдээлэлтэй зураглалаа оруулчаад дараа нь апплод хийхдээ comment хэсэг дээр бид нар тодорхой
тайлбар бичдэг. Тэгээ тэр тайлбар дээр нь хэрвээ энэ task ажилбар дээр ажиллаж байгаа тохиолдолд яг энэ тодруулсан хэсгийг copy paste хийгээд comment хэсгээр нэмж оруулж байгаасаа гэж бид ингэж хэлсэн байгаа. And for right now, I'm going to skip the task and go over to the users just real quick. So here you can see all the users that are contributing and also the stats kind of shows you how many of these tasks have been marked as done, and you can see lately we've had somebody go through and unvalidate them because they weren't quite completely done. We want to make sure before we mark a task done that everything that can be traced has been traced. За тэгээ user руу н орохлоор яг энэ task дээр ажиллаж байгаа хүмүүсийг бүгдээр ингээд харж болж байгаа. Тэгээд идэвхтэй ажиллаж байгаа хүмүүсийн урт талд нь ногооноор тэмдэглээд гарч ирдэг. За stats гэдэг хэсэг дээр бол статистик мэдээллүүд нь хэдээр хэмжээний ажилбарууд хийгдсэн хэдээр хэмжээний ажилбаруудыг баталгаажуулсан гэдгийг харж болж байна. Өнгөөр нь ялгаад тэгээд сүүлд бол зарим ажлыг тэг баталгаажуулсан гэсэн ажлыг хүчингүй болгосон бас харагдаж байна. Тэгэхээр энэ маань яг бүрэн дууссан биш байсан учраас тэр баталгаажуулсан хэсгийг нь одоо хүчингүй болгосон байгаа. So to take a task and start mapping, just click the task tab. За яг тодорхой task буюу ажилбар аваад ажиллаж эхлэхийн тулд task гэдэг дээр дараад If you click the blue take a task here, it's going to just pick a random task that needs done. So I'll do that real quick. Take a task гэдэг энэ цэнхэр хэсэг дээр нь дарах юм бол энэ газрын зурагнаас тодорхой нэг хэсгийн таныг шууд автоматар танд оноогод өгчнө гэсэн. Та энэ хэсэг дээр ажил гэдэг. And you can see it just randomly grabbed this box here. I'll zoom out so you can kind of see where that's at. За тэгэхээр та нар харж байна шууд ингээд нэг ажилбарууд надад сонгоод өгсөн хэсэг нь шууд шараар тэмдэглэгдээ. Та энэ хэсэг дээр ажиллана гэдэг ингээд ороод ирж байна. You can also, if you don't want that task or there's something, the imagery is bad or for whatever reason you can't complete that task or you just want to grab a different one, you click the little unlock. За хэрвээ энэ ажилбар дээр та нар одоо ажиллахыг хүсэхгүй суурь зурганд бүдэг бадаг ч юм уу эсвэл одоо би өөр хэсэг дээр ажилламаар байна ч гэдэг ч юм уу энэ тохиолдолд тэр доор байгаа unlock it гэсэн тэр товчлуур дээр нь дараад энэ таскнаас гарчиж олно. Би энэ хэсэг дээр ажиллахгүй гэдэг. And you can see now there's no orange box around it anymore. Нөгөө тэмдэглэгдсэн байсан энэ таскийг авцсан шүү хин нэгэн гэдэг тэр шар тэмдэглэгээ хүрээ нь бол байхгүй болсон байгаа зү тийм ээ. These other orange boxes are tags tasks that other mappers are currently working on. За бусад энэ шар дөрвөлжин ажилбарууд нь бол хин нэгэн энэ шар ажилбар дээр ажиллаж ийн гэсэн үг яг одоо авчихсан. So I'm going to go ahead and just choose a task. I'll go down here into the main city and click a box, and that's going to grab that task. За бас өөрөөр яаж task сонгож авч болох вэ гэхээр та өөрийнхөө сонирхсан хэсгийг ингээд zoom in болж очиж жоод одоо сая бол мань хүн харууллаа нэлээд ойртож очиж байгаа би энэ хэсэг дээр ажилламаар байна гэж 5 дугаар дунд сургуулийн баг тойрогтой хэсэг дээр сонгоод авчлаа. So the first box here is to choose what editor you want to use for this task. За эхний цонхонд бол 4 сонголт байна. Энэ 4 сонголт та ямар editing-ийн tool ашиглаж энэ task дээр ажиллах юм бэ гэдгийг сонгоно. So we're going to use JOSM. That's what we've trained you to use. So you got to make sure that JOSM is already running and that your remote control is enabled. За тийм учраас бид нар энэ чэнэс JOSM дээр ажиллахыг та бүхэнд заасан учраас зааж хэлж байгаа учраас JOSM гэдгийг орно. JOSM гэдгийг сонгоод энд байгаа мэдээлэлээ JOSM дээр татаж оруулахын тулд урьдчилан та нар JOSM нээсэн байх ёстой. Тэгэхээр JOSM нээчихэд JOSM дотроо settings дотроо enable remote control гэдгийг enable хийсэн байх ёстой тийм ээ тэмдэглэлсэн байх ёстой. Тэгжээж та нарын энэ сонгосон ажилбарын дата нь улдчихан JOSM дээр орж ирнэ. So just real quick review. За дахин санаач хэлэхэд your control panel.
Control-ийн panel дотор байгаа. And the little remote control looking icon. Control icon руу ороод Make sure that's clicked. enable remote control гэдэг маань тийг хийгдсэн байна уу юу гэдгийг шалгаарай. So just leave the editor on this page. You don't have to download anything. Just leave this page up and I'll just put it in the background for now. Жосмо ерөөсөө нэг л эхнийх нь хуудасаараа байж ямар нэг юм даунлоад хийх шаардлагагүй. Тэгээд доошоо буулгаад, цонхоо доош нь буулгаад. And when I click the JOSM button here, what it's going to do is automatically define the area of this task and download that data into JOSM. JOSM гэдэг дээр нь дарахад шууд миний сонгосон энэ ажилбарын хэсгийн датаг JOSM руу аваачиж нээж өгдөг. So you see the JOSM icon here is flashing on the side. За JOSM флашлаад ингээд анивчаад эхэлж байна. Энэ маань юу гэж юм гэхээр таны сонгосон ажилбарын дата JOSM дээр орж ирлээ гэдгийг илэрхийлж байгаа. And you can see basically the data that's in that area, and anything that just is barely inside of that, it'll grab that whole element. So you can see some of these buildings are actually a little bit outside of the task area. Тэгэхээр энэ цагаанаар тэмдэглэгдсэн хэсэг бол таны сонгосон хэсэг. Тэгээ бас зарим хэсэг нь ингээ гадагшаа гарсан байгаа. Энэ нь ямар учиртай юм гэхээр тэр тухайн байшин барилга байна уу, зам байна уу, тэрний аль нэг хэсэг нь таны сонгосон хэсэгтээ нэг цэг нь байх юм бол тэр чинь бүтнээрээ харагдана. And you can also see some of these roads are fairly far outside of the area, and that's just because it's taking the whole way, not just the chunk of the way that's inside my task, but that whole way that makes up that street. Зарим зам нь бас нэлийн хол байгаа. Миний сонгосон хэсгээс хол ч гэсэн ингэж харагдаж байгаа нь болохоор нөгөө багцаараа энэ зам маань угаасаа бүхэлдэн тэмдэглэгдсэн зам учраас заашгүй бүтнээр нь харуулах хэрэгтэй учраас ингэж харагдаж байгаамаа. So then again I'm going to grab the Bing satellite imagery. За image руу ороод бид нар satellite image-ийг суурь зураг оруулж бас давхар татаж оруулж ирнэ. Image дээр дараад Bing sat дээр дараад суурь зураг татаж оруулж ирнэ. And this task actually looks pretty well complete already. Maybe just somebody didn't mark it as complete, but just for demonstration, I'm not going to go very in detail to make sure it's complete. I just want to show you how to actually mark them as complete. За тэгэхээр энэ хэсэг бол харьцангуй ерөнхийдөө бол нэлээд сайн зураглалаад оруулчихсан хин нэгэн хийсэн гэж тэмдэглээг байх шиг байна. Ажилбар дээр ажиллаад ер нь бүх мэдээлэл датагаа би оруулчлаа гэж үзсэн тохиолдолд тухайн ажилбарыг дан буюу хийгээд дууссан гэж тэмдэглэдэг. Тэгэхээр энийг би харуулъя танарт яаж хийхийг. So it's kind of step one, you edit, or step one, you open or grab the data into your favorite editor. За эхний алхам бол өөрийнхөө ашиглах гэж байгаа эдиторийн програм руу датагаа оруулж ирнэ. Step two is to trace the elements that are in the workflow. So in this case, it's pretty much everything. За тэгээд бүх одоо элемент оруулах гэж байгаа обжектуудаа бол trace хийгээд бүгдийг тэмдэглэн. Энэ тохиолдолд ихэнх нь бол тэмдэглэгдсэн байна гэж үзэж байна. And then we would like you to add a comment. So in this case, I'm going to say looked very well complete. За тэгээд энэ дээр гуравт халхан маань болохоор comment бичээд тэгээд дараа нь ажилбарыг бол хийгээд дууссан байна гэж тэмдэглэж байгаа. Тэгэхээр хийгээд дууссан гэж тэмдэглэхээс өмнө би comment бичиж, comment дээрээ би харахад бол нэлээд сайн хийгээд дууссан юм шиг харагдаж байна гэж биччихье. Тэгээд in a case where maybe there's some clouds or something in the imagery and you're not for sure that everything got traced, but you did your best. You can put that in the comment, just say, traced, but there was bad imagery or something like that, just so that we know that you did try to trace everything according to the workflow. За эсвэл одоо суурь зураг маань бас зарим хэсэгтээ бүдэг resolution муутай ч юм уу тийм харагдчихсан тохиолдолд энэ comment дээр бас тэгээ бичиж болно. Би аль болохоор бүх одоо дүрсийг объектыг тэмдэглэж орууллаа. Гэхдээ зарим хэсэг дээр бүдэг байсан, бүрхэг сайн харагдахгүй байсан гэсэн тэмдэглэгийг бас өөртөө хийчих болно. Тэгэхээр дараагийн хүмүүс таны бичсэн комментууд бас харагдана. And then you just click the mark task is done. Тэгээд mark task is done гэдэг тавчлуур дээр дарна. But before I do that, I'll point out a couple more things.
If you grab a task that's a large area, you can see that this one is bigger. This square is bigger than this square. За, mark task-ээс дан гэж тавьчлаарыг дарахаас өмнө бас нэг зүйл хэлье гэж бодож байна. Зарим хэсэг маань одоо жишээлх юм бол энэ шараар хүрээлээ тэмдэглэсэн хэсэг маань хажуу талд нь байгаа энэ том ажилбараас жижигхэн байна шүү дээ, тий? Зарим нь том, зарим нь жижиг байгаа. What you can actually do is split it into more. So ideally we want you to be able to complete these tasks in about a half an hour, probably no more than an hour. So if you think it's going to take longer than that, go ahead and split that task it'll split it into 4. За, үндсэндээ энэ нэг одоо тэмдэглэгдсэн дөрвөлжин тэмдэглэгдсэн ажилбарыг 30 минутын дотор дээдл нь нэг цагийн дотор ч юм уу хийгээд дуусаасаа гэсэн ийм хугацаа бас байж идэг учраас сплит хийж болно. Энэ бол хэтэрхий том байна. Би энийг 30 минут нэг цагийн дотор хийж чадахгүй гэсэн тохиолдолд сплит гэдэгтэр дараад жижигвтер болгоо хуваагаад хийж болно. Тэгэхээр та нар харж байна ямар их жижиг болгож хуваагдсан нэлээд жижигвтер болгож хуваагдсан эсгүүд бас байгааг. Yeah, so you can see these are the size that it defaults at, and then you can see we've split a bunch of these, and maybe these have been even split a little too much to where there's only a few buildings in each square. So, again, you're shooting for something that you can do in about a half an hour to an hour. За тэгээд үндсэндээ дефолтороо бол тэр нэлээд том дөрвөлжингүүд харагдчихсан тэр шараар тэмдэглэгдсэн. Гэтэл зарим хэсгүүд нь одоо энэ гитэмсийн тэр дээхэн талд бол нэлээд жижиг болгож хуваагдсан байна. Магадгүй энэ нь хэтэрхий жижиглээд хуваагдсан ч гэж магадгүй яа гэх юм бол нэг дөрвөлжин дотор нэг ганц хоёр байшин ч юм уу харагдчихэв. Гэхдээ хамгийн гол нь энэ маань нөгөө хугацаанд бас тохируулаад сонгох эрмэлзлэр ингэж тэмдэглэсэн байж магадгүй. Probably the most important thing is if you can't complete it in 2 hours, it will automatically unlock. Or if you just forget to mark it as locked or mark it as done or unlock it, they will automatically unlock after 2 hours. За тэгээд хэрвээ 2 цагийн дотор та энэ ажилбараа дуусгаж хийж дууслаа гэж тэмдэглэхгүй бол автоматар 2 цагийн дараа шууд энэ ажилбарыг unlock хийдэг. So I'll click it as done and just show you, all of a sudden it turns into a red square. За тэгээ би саяны сонгосон хэсгийгээ бол шалгаад энэ бол ихэнхийн тэмдэглэгдсэн байна гэж үзэж байгаа учраас дан гэд тэмдэглэжлээ. Дан гэд тэмдэглэгдсэний дараа улаан болчихж байна, та нар харж байгаа. So you can see there's only a few tasks that we've actually have been marked as done. Цөөхөн хэдэн л ажилбарыг хийгээд дууссан гэж тэмдэглэсэн байгаа харж байна, улаан болцсон. The green squares are those that have been marked as validated. For this particular task, right now we're just asking people not to validate at all. За ногооноор тэмдэглэгдсэн хэсгүүд маань бол баталгаажсан, оруулсан мэдээлэл нь баталгаажсан гэсэн тэмдэглэгээ. Яг энэ ажилбар дээр бол бид нэр аль болохоор хүмүүсийг бити баталгаажуулаарай гэж ингэж хэлж байгаа. Because once they've been marked as validated, like this square here, nobody can take that task again. So it kind of looks like this task probably wasn't completely completed because there's areas that are blank. So we don't want to validate tasks until we are 100% sure. So in this case, just don't even worry about validating at all. За тэгэхээр хичнээн ингээд бүрэн төгс хийгдсэн гэдээ баталгаажуулсны дараа ороод үзэхлээр бүрэн төгс мэдээлэл оруулаагүй байсан тохиолдол байсан учраас одоо энэ хүмүүс маань ороод шалгаад энэ бүрэн мэдээлэл орсон байна гэж баталгаажуулсан гэж бити тэмдэглээрэй гэж хэлж байгаамаа. So probably the last thing is if you click on a red box, so the task I just completed, if I click on it again, it's going to automatically go to the validating screen. So if you see the little thumbs up, thumbs down, you don't want to be there, just click unlock. За тэгэхээр энэ validate гэдэг сонголтууд маань бас янз бүрээр гарч ирж болно. Баталгаажуулсныг баталгаажуулалтын хүчингүй болгож болно. Тэгэхээр энэ товчлууруудыг дарах шаардлагагүй учраас unlock гэдэг дээр нь дараад task-аас гарч болно. If you think that task isn't quite done or you really just want to work on that area, probably the best thing to do is just
go into JASM and do it manually, and unfortunately you won't be able to use the task manager to nicely pick the square, but you can still get into that area to edit in JASM or any of the other editors. За тэгэхээр энэ таскн дээр бол ажиллахдаа аль болохоор нөгөө эдитинг хийдэг team програм руу орж ажиллавал илүү тохиромжтой байдаг. Та нарын тохиолдолд JASM руу ороод илүү дэлгэрэнгүй тэмдэглэгээ зураглагаагаа хийгээд ийшээ оруулах боломжтой таск дээр ажиллахдаа. Or again, please feel free to ask Severin or myself to look at it, and we could actually go and invalidate it if that's the best course of action. За хэрвээ нэгэнд одоо баталгаажуулах гэдэг тавьч дээр нь дарцсан тохиолдолд Severin ч юм уу надаас та нар асуугаарай. Бид хоёр тэгээ шалгаад энийг хүчингүй болгох уу, баталгаажуулалтын хэвээр үлдээх үү гэдэгт зөвлөд хэлээд өгье. And that's the task manager. За энэ бол task manager гэдэг ийм вебсайт байна.